Өглөөний мэндийн хургийн үзэгчтэй хөтөлбөрийн ажилсаг Улаанбаатар болон үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Тэр үзэгч та бүхэнд нийслэл Улаанбаатар хот одоо үүсгэн байгуулагдсны 383 жилийн ой тохиож байгаа одоо энэ ой мэндийг бас хүрхэн зүйтэй ах гэж бодож байна. Нийслэлийн за ой мэндийг хүргэе. Баярлалаа. Ажил ихтэй байгаа ха ойн ажлын хүрээнд нэлээд олон ажлууд зохион байгуулагдчихж байгаа шүү. За энэ 7 хоногт дижитал сити концепцийн одоо ажлын хүрээнд хийгдэж байгаа нийлээд олон ажил танилцуулагдах шиг боллоо тийм ээ. Тэгэхээр яг мэдээлэл технологийн үндэсний компаниуд тийм ээ хийж байгаа ажлуудаа хотын дараад бас танилцууллаа. Энэ ажлын одоо тодорхой мэдээллийг үзэгчдэд түргээж. За хотын дараад танилцууллахаас илүү энэ хотын дараа дэмжиж өнгөрсөн хамтарч ажиллаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу гэсэн үг гэхээр энэ нийслэл өөрөө энэ техник технологийн дэвшил энэ дэвшил гэдэг маань Улаанбаатарчуудын монголчуудын амьдралын хэв маяг төрийн байгууллагын одоо ажлын энэ үр дүн гүйцэтгэл дээр маш чухал ач холбогдолтой байна гэдгийг олж хараад за тэгээд өнгөрсөн хавраас хойш үндэсний хэмжээний 70 технологийн 70 компанитай за тэнд бол Монгол дандаа Монгол 1000 гаруй инженер байна гэдэг ийм IT-ийн инженерүүд байна гэдэг ийм мэдээлэл өгсөн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол үндэсний гэдгийг бас тодтогч ойлгох хэрэгтэй. Үндэсний гэдэг нь яагаад ач холбогдолтой байна вэ гэхээр мэдээж чадвар ур чадрын хувьд бол энэ инженерүүд 1000 инженер бол одоо гадаадын тэр технологийн инженерүүдээс нэг дутхааргүй болчихсон үнэлэгдэх хэмжээний болчихсон гэдгийг бол тэд хэлж байгаа. За ингээд тэд чадварын хувьд дутхааргүй байна. За тэгвэл тэднийг ашигласнараа ямар давуу талтай байх гэхээр тухайлбал технологи гэдэг маань өөрөө цаг минут тутамд ингээд хөгжиж идэг, апдейт хийж идэг тийм ийм одоо салбар. Тэгэхээр хэрвээ бид гаднаас бэлэн технологи худалдаж авлаа гэхэд тэрийг бид хөгжүүлээд хэрэглээ ингээд хэрэглээ улмал нэмэгдээд байна. Хэрэглээндээ нийцүүлж хөгжүүлэх юм бол заавал дандаа төлбөр төлөх юм байна л да. Тэгэхээр үндэсний компаниуд энэ дээр орж ирээд энэ технологийн хөгжүүлтийг хийж байна гэхээр нэгдүгээр одоо энэ үндэсний компаниуд мөн хөгжих нь байна. Хоёрдугаар хөгжүүлтэд өөрсдөө хийгээд ирэхээр гадагшаа гарах долларын урсгал тодорхой хэмжээнд багасах хэмнэгдэх боломжтой гэсэн. За энэ бол том агуулга. За ер нь бол энэ үндэсний 70 компанитай одоо хамтарч ажиллаж байгаагийн гол давуу талууд нь юу гарах вэ гэхээр энэ нийтдээ 19 төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. За замын хөдөлгөөний менежментийг одоо цахим засаглал, зам тээврийн одоо нэгдсэн удирдлагын систем, аюулгүй хот гэсэн юм гурван дэд бүлэгтэй. За энэ дотроо замын хөдөлгөөний менежментийг сайжруулах, боловсролын чанар хөтөмжийг нэмэгдүүлэх, тэрийн албаны хяналт хариуцлагыг сайжруулах, хөрөнгө оруулалт төсвийг нэмэгдүүлэх, авилга хүн суртлыг бууруулах, иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах одоо энэ орчныг бүрдүүлэх гэсэн 6 зорилготойгоор ингээд эхэлж байгаа. За энэ оны хувьд бол төсөл маш хурдтай яваад 11 төсөл бол энэ ондоо дуусах 2022 онд дуусах юм төлөвлөгөөтэй байгаа. За гэхдээ одоо нийслэлийн ойг тохиолдуулад энэ танилцуулсан технологийн шин шийдлүүд бол нийтдээ 9 шийдлийг бол танилцуулсан байна. Хотын дарга танилцуулаа олон нийтэд. За бид энэ одоо ажлуудыг хийлээ. Ийм технологиудыг бид нэвтрүүлэхэд бэлэн боллоо шүү гэдэг ийм одоо мэдгдлийг хийлээ. За ингээд энэ маань юу гэхээр Улаанбаатар хот одоо дижитал сити болох эхлэл нь тавигдаж байна гэж ойлгож байна. Энэ цаашдаа ингээд олон жил ингээд үргэлжлэл яваад байна. Улам сайжраад явна гэсэн. За дээрэс нь нэг онцгой үйл явдал болсон нь Улаанбаатар хотын анхны одоо виртуал хөтөч буюу эгүүнийг олон нийтэд танилцуулсан. Та бүхэн цахим хөтөч болох эгүүнийтэй ярилцахаас өмнө гар утас, зөөврийн компьютерийнхөө интернет, блютуут холболтыг унтраа нь. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Ноёндэ Сумьябазар та дижитал хотын анхны дижитал иргэн эгүүнийтэй ярилцсан уу хэмээн эндэрт урьж байна. Та эгүүнийтэй мэдчихнэ үү? Би одоогоор цагаар агаарын чанар төвчлөлийн мэдээ өгөхөөс гадна гэрийн автоматчлалт болон төрийн үйлчилгээний талаар мэдээлэл өгч чадна. Танд юугаар туслах вэ? Юуны? Чи өнөө ирж чадах уу? Эмээ өвөө хоёр амьдрын суудаг байжээ. Тэгээ саналаа зааад амьдрын зогсдог болжээ. Юуны? Гэрэл асаач. Гэрэл аслаа. За энэ эгүүнэн одоо
ямар одоо учиртай юм бэ гэхээр одоо Alexa гэж үүдэх те. iPhone дээр бол Siri гэж байгаа. Android дээр бол Bixby гэж байдаг бах те. Bixby гэж байгаа. Тэгэхээр энэ одоо технологиуд өөрөө яадаг вэ гэхээр жишээлбэл Alexa Кригийн бүх цахилгаан тоног төхөөрөмжийг Alexa-гаар удирдах боломжтой. Одоо хэрвээ англиар тэр бол нөгөө нэг бусад олон орн дээр хөгжүүлэлт хийгдсэн баг. Гэхдээ Монгол төр одоо хөгжүүлэлт хийгдсэн энэ төрлийн технологи байхгүй. Тэгэхээр жишээлбэл гэрлээ асаа. Гэрлээ унтраа. Ус буцлага ч гэдэм үү те ингээд плетик асааш гэдэм үү ингээд дэлхийд дахинд иргэд ийм одоо амар хэлбэраар заавал өөрөө очиж тийш босохгүйгээр ингээд телевизээр асаадаг ч гэдэм үү ингээд ийм байдлаар одоо хэрэглээнд ингээд нэвтэрсэн ийм технологи. Тэгэхээр энэ эгүүнэ бол яг тэрний монгол хэлбэр. Эгүүнэ гэрлээ асаа. Тэгэхэд гэрлээ асаа. Яг өчөлтөр бас хотын дарга үзүүлсэн. Гэрлээ асаа, гэрлээ асааж гисэн. За гэрлийнхаа өнгийг өөрчилсөн. За дээрэс нь одоо би А цэгээс Б цэг хүртэл тэм автобусаар явхад, одоо машинаар явхад, замын хөдөлгөөнөөр оролцоход хэр хугацаа зарцуулах вэ гэдгийг тооцоолон гаргах. Эгүүнэ өөрөө тооцоолж. Замын хөдөлгөөний ачаалтаа уялдуулад зайг нь тооцоолоод за 10 минут зарцуулах нэ гэдэг ийм тооцоолыг хийж хэлж өгч юм лээ өчтөр. За дээрэс нь тэр одоо тухайн бүс нутаг аль бүс нутагч гэдэг ингээд нийслэлийн аль бүс нутагт цагаарын нөхцөл байдал ямар байгаа, агаарын бохирдол ямар байна гэдэг талаар мэдээллийг бас хэлж өгч байна. Тэр энэ нөгөөч одоо хөгжүүлэлт хийгээд явж байгаа. За цахим орчинд бол нөгөө эхлээд нөгөө хотын дарга эгүүнээгээ тарцаж эхлэхэд нөгөө эгүүнээ жоохон танихгүй ингээд тэр бол програм шүү дээ. Програм учраас тэн дээр ингээд алдаа гарах ийм одоо асуудлууд үүссэн. Тэгээд эрийг цахим орчинд иргэд бас шүмжлээл одоо юу гэдгийг жоохон одоо юу гэдгийг шоглоом хийх маягтай байна лээ. Гэхдээ энэ бол эхлэл тий. Эхлэл ахгүй. Маш том эхлэл. Энэ цаашдаа хөгжин одоо Alexa, Siri шиг ярьсан зүйл болгоныг алдахгүй сонсдог болно. Энэ дөнгөж хөгжүүлж эхэлж байгаа энэ технологи өөрөө ингээд зарим одоо командуудыг ойлгохгүй хүлээж авахгүй байх ч гэдэм үү. За дээрэс нь дууны өнг өөрчлөгдөх ингээд янз бүрийн юм жижиг шалтгаануудаас болж хүлээж авахгүй байх тохиолдлууд их үүд юм байна. Тэгэхээр яг энэ цаашдаа илүү гоё болно. Тэгэд Монголоор бид гэрийнхаа цахилгаан төхөөрөмжүүдийг удирдах явна гэдэг бол одоо маш том ийм өөрчлөлт амьдралын хэм маягт өөрчлөлт авчрах болоо гэж бодож байгаа. Одоогор хөгжүүлэлтэй байгаа учраас иргэд бас асууж байгаа энэ тавигдсан байгаа юу татаж авч болох уу? Ашиглаж байгаа хүмүүс маш их байгаа тийм байна лээ. За энэ бол нэг төрлийн ийм технологийн одоо шин сюрприз байлаа. За дээрэс нь яг танилцуулсан төслүүд дээр их юм бол жишээлбэл одоо энэ цахим засаглалыг бий болгохын тулд энэ гэхдээ 2018 оноос хойш хэрэгжиж эхэлж байсан ERP систем гэж байгаа. Одоо нийслэлээр ашигладаг. Төрийн захааны албаа хаагчд нь хоорондоо бичиг явуулахдаа шууд одоо цахимаар явуулчихдаг. Тэр энэ нөгөө нэг бичиг иргэний зардлыг бас хэмндэг, цаг хугацааг хэмндэг ийм давуу талтай. За өнгөрсөн хугацаанд бол нэг 2 сая 400 мянган алтан бичгийг цахимаар солилцсон. Энэ нь 2 сая 500 мянга гаруй одоо цаасыг хэмнсэн гэсэн ийм бодит тооцоол гаргасан мэл. За энэ нь бол одоо юу гэдгийг бичиг цаас зөөж гүйх цаг хугацаа маш том давуу талууд. За дээрээс нөгөө хүн суртал авилга албан тушаалын гэмт хэрэг энэ бүх хяналтанд ороод ирж байгаа шүү дээ. Одоо хүнээс бичиг авчаа тэрийгэ шийдэхгүй удах юм бол одоо бид нар дээр над дээр жишээлбэл ингээд хугацаа туллаа гэл ингээд мэдээлэл ирж идэг ч гэдэг юм. Тэрийгэ одоо яаралтай хугацаа шийдэх ийм одоо боломжийг бүрдүүлж байгаа. За дээрээс нь e-service гэж байгаа 13 байгууллагын 123 үйлчилгээг цахимжуулсан. Цахимарын төрийн үйлчилгээг авах боломжийг үрдүүлсэн байна. За онлайн бизнес төвгээд одоо мөн нэвтрүүлэх гээд ажиллаж байна. За энэ нь юу болох вэ гэхээр нийслэлээс гарч байгаа төрийн тусгай зөвшөөрөл, элдв зөвшөөрлүүдийг одоо онлайнаар авах ийм боломжтой болно. Тэгэхээр бизнес хийхийн тулд заавал хэнийг нүүдэх, сахих, хэнийгтэй харилцаа үүсгэх тийм хэнийгт авилга өгөх, албан тушаалын одоо эрсдэл, гэмт хэргийн эрсдлийг л одоо маш өндөрөөр бууруулж байгаа ийм одоо давуу талтай. Тэгэхээр би нөгөө нэг маш товчхон яриад байгаа шүү. Ер нь яг онцлог нь юу юм бэ гэдгийг одоо хугацаа богино учраас тийм. За, Digital City гэж байгаа. Улаанбаатар хотод энэ хэсгийн ахлагч нар гэж хүмүүс байдаг. Яг энэ хорон дээр очиод хороноос жижиг нэг ч гэсэн үг шүү дээ. Яг годамда хин гэдэг айлын хин гэдэг айлын амьдралын төв шиг ямар байгаа вэ? Энэ айлд ямар асуудал тулгамж байгаа вэ гэдэг ингээд бүгдийг мэдчихэдэг. Тэгэнт одоо орон сууцаар бол сөх гэх юм уу тийм. Энэ хүмүүс маш өндөр үүрэг оролттой. Яагаад тэгэхээр тэнд байгаа гинтэрийг зөрчлөөс, эрсдлээс, амьдралын төвшнгөөс, ажилгүйдлээс гээд
Яг бодит мэдээллийг төрийн одоо шийдвэр гаргах төвшөнд хүргэж өгөх юм боломжтой ийм систем. Тэгэхээр энэ хүмүүсийн хийж байгаа ажил өөрөө бүгдээрээ юм юу болчих вэ? Цахимчилчих вэ? Тэгэхээр одоо жишээлбэл манай годамд байдаг 10 айлын мэдээлэл цахимчилчихэд орчихно гэсэн үг. Тэгэхээр нөгөө Монголд байгаа тогтолцоон л тийм одоо би нэг 2 жил хийж идэл дараагийн хэсгийн ахлагч нь ирчдэг. Тэгэхээр хэсгийн ахлагч нь дахиад нөгөө 10 айлтайгаа шинээр танилцаад эдгээртэйгээ шинээр холбоод өгдөг болж байна. Тэгэхээр одоо бол тийх шаардлагагүй нөгөө цахим дээр бүх мэдээлэл нь байна. За энэ айл ингээд явж байна. Энэ юм юм асуудал байна. За дээрэс нь энэ нөгөө төрийн санал асуулга явуулах, судалгаа хийх. Энэ ажлуудад одоо цахим руу шилжснээр маш том хөнгөлөлт гарч ирж байгаа. За тухайлбал одоо тойргоос сонгогдсон улсын хурлын гишүүд тойрогтой юу ямар хөө нөхцөл байдал байна, амьдралын түвшин хаана байна, ямар байна гэдэг бодит мэдээллийг авах боломж бүрдэж байгаа гэсэн. Цахимаар энэ мэдээлэл бүгд дээр орж ирнэ. За цахим боловсрал гэж e-school гэдэг. Энэ дэр хэд хэдэн давуу талууд гарна. Нэгдсэн системтэй болчихно боловсралтын салбар. Тэгэхээр эцэг эхчүүд, багш нар, сургуулийн удирдлагууд сурагчны мэдээллийг цаг алдалгүй авах боломжтой. Таны хүүхдүүд ямар дуу амсан бай, ямар хичээл дээр анхаарах шаардлагатай вэ? Одоо эцэг эхийн хурал заавал хийгээл энэ хүүхд чинь инглэ гэж одоо өглөг багш хүүхд болгоно, эцэг эх болгонтой нь өглөг шаардлагагүй. Шууд одоо мэйлээ бичээл тэр одоо платформ дээр ингээд мэдээлэл оруулчихгод эцэг эхчүүд нь харна. За хүүхдүүдийнхээ аль асуудал нь анхаарах шаардлагатай байгаа. Шууд одоо гар бүгдээрээ л одоо ухаалаг өцтэй болсон. Нэрнгүүрээ хянаад ингээд мэдээлэл аваад явах боломжтой болсон. За дээрэс нь сургууль дээр бас ийм киоск машин байрлуулах гэж хийсэн байлээ. Тэгэд сурагчдад ийм сурагчдын үнэлгээтэй. Үнэлгээх нь QR кодтай. Тэгээд тэрнгүүрээ тэндээ ингээд эцэг эхчүүд нь цэнгэлэлт хийж гүн. Мөнгөөр цэнгэлэлт хийж гүн. За тэр киоск машинаас очиод уншуулад авах бүтээгдэхүүнээ сонгоод тэр бийлээ аваачаад худалдагчид аваачаад тэндээсээ бүтээгдэхүүнээ аваад хоолооч юм аваад идэх гэсэн. Тэгэхээр энэ юг давуу тал болгож байна гэхдээ эцэг эхчүүд хүүхдээ сургууль дээр юу авч идэж байгаа мэдэж байна. А хянах боломжтой байна. За танаа хүүхэд ийм бүтээгдэхүүн авлаа. За дээрэс нь сургууль дээр одоо илдүүл юм одоо болдог шүү дээ тийм газ давандаа зарагдлаа чанаргүй бүтээгдэхүүн зарлаа гэх. Тэр зарагдах боломжгүй болж байна. Тэр хүүхдүүд өөрсдөө бэлэн мөнгөтэй харьцахгүй. А гэхдээ хэрэгтэй зүйлээ авч ийн тэнд эрүүл мэндэд нь хортой зүйл байхгүй. Ийм цикл гэсэн. За дээрэс нь дахиад нэг давуу тал гарч байгаа нь автобусанд төхөөрөмжөө суулгаж байна. Дахиад нэг сурагчтай үнэмлэхтэй байж байна. Автобусанд суухдаа сургуулиасаа гарахдаа QR код уншуулна. Автобусанд суухдаа QR код уншуулж байна. Тэгэхээр тэр мэдээлэл хүүхэд чинь хаанаас автобус нь хэдэн цагт сууга гэдэг мэдээлэл эцэг эх утсан дээр ирнэ. За хүүхэд маань хаана явж байна? Автобусны маршрут нь ингээд одоо real time ингээд хаана явж байгааг мэдээлдэг. За яг автобусны буудал дээр буухт нь дарна. Тэгэхээр хүүхдээ харж байгаа жишээлбэл тосч авах шаардлагатай гэдэг бол хүүхдээ харж байгаа автобусны буудал дээр очиод тосоод авч байна. Нөгөө хараа аналтаа сайжруулахад хүүхдээ аюулгүй байдал. За дээрэс нь нөгөө ERP систем, RFID систем гэдэг зам тээврийн салбарын төвчрлийг бууруулах чиглэлийн ажил дээр бас маш олон удаал ярьж байна тийм. За энэ 7 өдрийн хувьд бол нөгөө e-police application-д одоо зөрчил илрүүлснээрээ илрүүлэх мэдээллийг байршуулснараа иргэнд одоо урамшуулал олгодог болох энэ тогтолцоог одоо хэрэгжүүлээ гэдэг ийм засгийн газрын тэмдэглэл гарсан. 47-р засгийн газрын 47-р хуралдааны тэмдэглэл. Тэгэхээр энэ өөрөө ингээд энтэй уялдаа явж байгаа. Жишээлбэл одоо явгооны зам дээр машина тавьчдаг хариуцлагагүй жолоочийн талаар мэдээлэл торгуул очичлоо. Тэрэн дээр одоо энэ 3 яам байгаа шүү дээ тий. Цахим хөгжлийн яам, хууль зүйн дотоодын яам, сангийн яам, энэ 3 яам нийлээд журам боловсруулад тэр урамшууллыг ямар системээр, ямар зохицуултаагаар буцааж олгох вэ гэдэг энэ одоо зохицуултыг нь хэрэгэд өгснөй дараа энэ олголт эхэлнэ. За энэ мэдээлэл олголт хийж эхлэх байгаа шүү дээ одоо. Гэхдээ энэ мэдээлэл явж ирснээс хойш өдөрт 600 гаруй одоо зөрчлийн мэдээлэл энэ аппликейшнд ирдэг байсан бол одоо 4000 өдөрт ирж байна. Харин тийм мэдээлэл илрүүлэлт маш сайжирж байна гэсэн. За илрүүлэлт сайжирж байна гэхээр эргэд энэ дээр дагалдах асуудал нь юу гарч ирэх вэ? Нөгөө хүн чинь дахиад төлөхгүй байх юм бэ гэдэг. Дургуулаа төлөхгүй байх юм. Тэгэхээр энэ нөгөө одоо энэ дээр нөгөө нэг энэ технологийн сайн энэ шинжилгээд сайн танилцуулагдсан шинжилгээд орж байгаа. RFID гэдэг. RFID төхөөрөмж яг гэхээр нийслэлийн 100 гаруй, 130 гаруй энэ цэгт мэдрэгч төхөөрөмж. За дээрэс нь тэмдэг хэрэгсэл болгон одоо заавал цаасан гэрчлэгээ хэрэггүй цахим тийм одоо мэдрэгч гэрчлэгээтэй болчихж байгаа гэсэн таг. Тэр мэдрэгчийг тэр 100 одоо гаруй цэгт мэдэрнэ. Тэмдэг хэрэгсэл бүрд үү? Тийм, бүрд. Бүгд нь. За Улаанбаатар хот дотор тийм таггүй тэмдэг хэрэгсэл явах боломжгүй болно. Ирэх оноос гэсэн. Тэгэхээр
энэ дээр одоо тэрийг нь бүртгэж эхлэхээр торгуультай тээврийн эрсдэл замын хөдөлгөөнд оролцсон бол хариуцлага тооцоо. Хариуцлага нэмэгдээ яваад байна гэсэн. Тэгэхээр нөгөө явган хүний зам дээр тавьсан хариуцлагагүй нөхөр e-police дээр одоо торгуулаа төлөхгүй яваад авах боломжгүй болчихж байгаа. Тэгэхээр энэ систем ингээд цогцоор хэрэгжиж байгаа гэсэн. За тэгээд дээрээс нөгөө өмнө ярьжсэн нэгдсэн мэдээллийн системтэй болчин. За торгуультай тээврийн эрсдлийг хот руу нэвтрүүлэхгүй. За дээрээс нь тэр нөгөө одоо нэгдүгээр игнийгээр явах боломжгүй болох энэ камерын системүүдийг маш өндөр түвшинд ашиглахын дараа бол хөдөлгөөнд орчихгүй гэсэн тийм. Ийм байдлаар одоо ингээд маш олон технологийн дэвшлүүдийг нэвтрүүлж байна. Тэгэхээр энэ бол одоо бидний яаж шийдэх юм бэ гэж одоо өнгөрсөн хугацаанд шийдэх боломж байхгүй юм шиг ажиглагдчихсан. Боломжгүй юм шиг болчихсон тийм. Харагдчихсан зүйл зүйл нь технологийн дэвшлэр маш энгийнээр шийдэд эхэлчихэж байгаа. Тэгэд дээрэс нэмээд хэлэхэд энэ технологиуд бүгдээрээ үндэсний компаниудын патентын эзэмшилтэй технологиуд. Энийг хөгжүүлэлтийн үндэсний компаниуд өөрсдөө хийгээ явчихна. Бид гадагшаа явах хин нэг гоох шаардлага байхгүй гэсэн. Одоо бол автобусны одоо смарт кар дээр бол гадны солонгосын технологи гэж хэдэг. Солонгосын технологиг ашиглаад бид хөгжүүлэлт хийе. Одоо автобусны картаар банкны картаар автобусны кар одоо үйлчлүүлдэг болоё гэж хөгжүүлэлт хийхин тулд одоо тийш мөнгө төлөх шаардлагатай болж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд энийг шийдэж чадаагүй л өнөөдрийг хүрсэн. Тэгэхээр одоо бол өөрчлөгдөн гэсэн. Тэгээд дээрэс нь саяны тэр смарт карттай холбоотой автобусны картыг уншдаг энэ технологи өөрөө дахиад удаа үйлчлэх компаниуд хөгжүүлээд байна. Маш сайхан гэрэл гэгээтэй олон мэдээллүүдийг хүргэсэнд баярлалаа. Баярлалаа. Цаг одоо ярилцах цаг маань бага юм да. Цаашаа яривал маш олон асуудал тийм ээ байна асуултууд. Тэгээд мэдээж одоо сая ярьсан одоо технологийн цахим технологиуд улам хөгжүүлэлт хийгээд явах бах иргэд маань өөрсдөө бас оролцоо сайтай. Тэгээ дэмжиж ажиллавал илүү одоо хурдан хөгжих байхаа гэж бодож байна. Ажилсаг Улаанбаатар булантай хамт эсвэгч та бүхэнд баярлалаа. Дахин нийслэл Улаанбаатар хот үүсэн байгуулагдсны 383 жилийн одоо тэмдэглэлт өдрийн мэндийг хүргье гэд үргэлжлүүлэн өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамт таагаарай.